Хөгжлийн мэргэжлэлтэй хүүхдүүд суралцдаг 10 дугаар цэцэрлэг сүүлийн 4 жилийн турш 58 дугаар цэцэрлэгийн зүүн жигүүрт үйл ажиллагаа явуулж байжээ. Гэтэл өнгөрсөн баасан гарагт тэднийг одоо хичээлдэж байгаа анги танхимаас суллахыг нийслэлийн хүүхэд гэр бүл хөгжлийн газраас шаардсан байна. Улмаараа Монгол ганцхан байх дээрх цэцэрлэгийн хүүхдүүд одоогоор хаачин тодорхойгүй байна. Аравдугаар цэцэрлэгийн байрыг 4 жилийн өмнө ашиглалтын шаардлага хангахгүй гэсэн шалтгаанаар агталсан. Тэд сүүлийн 4 жил цэцэрлэг баригдахыг хүлээсээр өнөөдөртөө золгож байна. Аль болохоор зохицуулаад цэцэрлэгийн нэг жигүүрт хичээлж байгаа тэдэнд одоо байгаа ангиа суллахыг шаардж байгаа нь дэндүү хүнд тусч байна гэж багш нар нь хэллээ. За баг 20-30% шиг хөдөө орон нутгах. Тэгээд яг хот нийслэлийн дүүргийн хүүхэд хол дүүргээс явж байгаа хүүхдүүд бол бас дийлэн хувийн байгаа шүү дээ. Манай анги бол одоо нийт 40 хүүхэдтэй. Тэгээд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд нэг тархины саажилтаа одоо хавссан хонштой хүүхдүүд байдаг. Тэгээд одоо бид одоо энэ байгууллагын энэ 58 дугаар цэцэрлэгийн юунд байгууллагын юунд зүүн жигүүрт ирээд одоо 3 дахь жил 4 дахь жилд орж ин бид одоо тэгээ байрг байгаа бид нар шууд ирээл баг танаа цэцэрлэгийнх одоо тий манай байрнаас гар бид нар энэ 108 гэсэн байгууллагын одоо хүүхдүүдийг оруулнаа л гэсэн тийм мэдээлэл ирсэн. Тэрнээс бол тэр бол яг 4-7 хоногийн 5 дахь өдөр яг тэгж ирээл манай нийгмийн ажилтныг дуудаал тэд нар уулзаал ярилцсан. Тэгээ бид нар сая нэгт өдрөөс эхлээл энэ мэдээллийг аваад бүр гайхал одоо бид нар яах вүлээ энэ олдон хүүхдүүдийг аваа хаашаа очих вүлээ тий өөрсдийн гэсэн орон байр байхгүй хүний хажууд байгаа гэтээ бас аюу хэцээд байхгүй. Тэгэхээр одоо манай энэ цэцэрлэгийн маань л бас хурдан шийдэж өгөөсөө л гэж хүсэж байна бид нар. 10 дугаар цэцэрлэгийг хааш нь нүүлгэх эсхийг боловсрол соёл шинжилх ухааны спортын яамнаас тодруулахад одоогийн байдлаар тодорхойгүй байна гэсэн хариу өгсөн. Тус цэцэрлэг төмүүдж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь хөдөө орон нутгаас ирдэг байна. Тиймээс энэ асуудлыг холбогдох албаныхаа анхааралд авч шийдэхгүй бол хөгжлийн бэрхшээлтэй тэдгээр хүүхдүүд хаашаа нүүхээ мэдэхгүй байдалтай байна. Нэгт төгс мэдээллээ.